Эцэг минь аа. Эцэг минь тань баярлаа. Таны энэ хавуу хайрнь баярлаа. Эцэг минь таны үлд дуусах энэ нэгүсэл баярлаа гэсэн. Баярлаа гэсэн. Үнэхээр тань баярлаа Иесус. Бүх алдрыг танд өгч байгаа гэсэн. Эцэг минь бидний өнөөдөр хамтдаа өнгөрөхийн цагийг ариунсруу та өдр даарай. Бид нар таны үгийг сонсох үед, таны үгийн дагуу залбирах үед та бидний өдр даарай гэсэн. Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Амен. Халелуя. Амен. Бүгдээ төр суудцгаая. Үнэхээр эзний бидний төлөө хийсэн бүхэнд бид нар үргэлж талархаж явах ёстой. Та баярлж байгаа үстэ. Бурхан талархдаг үстэ. Бурхан талархах гэдэг. Тэгэд энэ бид нар хамгийн ихний нэгд өдөр тийм өнгөрсөн 7 өдрийг гэсэн шүү дээ. Бид нар яг энэ залбирал эхлээд хамгийн ихэн нэг өдөр залбирч явах үед эзнээс бидэнд өгсөн үг гэхээр Үлс номын 4-р бүлэг байна. Үлс номын 4-р бүлгийн 23-аас 31-р эшлэл байна. 23-аас 31. Яг Үлс номын яг энэ хэсэгт юуны тухай гарч байгааг гарсны танаар санаж байгаа хөртөө өнгөрсөн хугацаа би уншсан байгаа. Тэгэхээр би танд дахин сануулхад тэр дагалдагч нар ариун сүмсийг хүлээж аваад ариун сүмсээр дүүрээд тэгээд тэр гайхамшигтай хүч чадал дээр Бурхны Есүсийн нэрийг тунхагсан байгаа. Санаж байна уу? Иерусалим хотод эзний нэрийг тунхагсан байгаа. Эзний нэр дээр тэр үйлчилж, эзний үгийг тунхаглаж, Есүс Христийг алдаршуулж явах тэр мөчөд яасан бэ? Тухайн үед байсан сүмийн зэрэгтэнгүүд дахиж нар ахлагч нар түүнийг тэднийг барьж яваад тэднийг шоронд хийгээд бас тэднийг яасан бэлээ? Зодсон байдаг. Ташуурсан байдаг. Тэгээд тэдэнд юу ч хэлсэн мэхээр та нар Есүсийн талаар дахиж битгий яриарай гэсэн. Есүс энэ нэрийг та нар дахиж ярьж дурсаж болохгүй шүү. Харин тэд нар юу ч хэлсэн бид нар Бурхныг ярих болно гэсэн. Бид нар Есүсийн нэрийг ярих болно. Ингээд бид нар хамтдаа цугласан байдаг. Тэгээд яг энэ 23 дугаар шил дээр юу гэж хэлсэн мөхөр суллагдагсан маа гэсэн байна. Тэд нар суллагдаад юм уу? Шоронгоос гарч ирээд тэгээд тэд өөрсдийнх нь дээрээ ирж ахлах тахилч нарын болон ахлагчдын хийсэн бүхнийг уламжилваа гэсэн. Тэд үүнийг сонсоод Бурханд нэгэн санаагаар өндөр дуугаар өгүүлрүүн гэсэн. Энд маш чухал хоёр зүйлийн тухай энд гарч байгаа. Яг энэ хэсэгт шүү. Нэгдүгээр зүгээр тэд нар хичнээн шоронд хоригдож, баригдаж, жанчуулсан ч гэсэн тэд Есүсийн нэрийг ярихгүй байхыг сонгоогүй юм аа. Халелуя. Яагаад гэж? Яагаад гэвэл тэд нэг зүйл маш тодорхой байсан тэдний хувьд тэр бол Есүс бол аврагч юм аа. Есүс бол аврагч юм аа. Тэр бол Христ юм аа. Тэд маш итгэлтэй байсан. Есүсийн апостолууд юм уу? Есүс Христийн элчлэр, дагалдагч нар түүнтэй хамт бараг 3 жил шуха амьдэрсэн байт. Есүс Христ тэдэнтэй хамт 3 жил шуха явж, тэднийг сургаж, тэднийг зааж, тэдний нүдний өмнө гайхамшгуудыг хийж, үхэгсдийг амьдуулж, өвчтнүүдийг эдгэж, муу чөтгөрүүд, муу сүнсүүдийг зайлуулж ирсэн байт. Тэнд маш олон гайхамшиг харсан байт. Тэмээ 50,000 хүний хүртэл хооллож байсан тэр гайхамшгууд. Тэр яасан бэлээ? Тэр нуурын ирэг дээр байхад тэр их хүч шуургыг намдаж ирсэн тох. Тэр маш олон гайхамшгуудыг үйлцсэн. Дагалдагчтай юм. Тэгтээ тэр гайхамшиг үнэндээ тэдний хувьд дагалдагчдын хувьд Есүс хинбэ гэж тэдэнд илэрхийлсэн эхний л шат байсан. Эхний л хэсэг баг. Хоёр дахь маш чухал хэсэг нь юу гэхэд Есүс Христ үхлийг ялсан юм. Есүс дагалдагчдын нүдний өмнө баригдсан, дагалдагч нар тарж бутар зугтсан, санаж байгаа үстэ бичээсэг. Тэгээд Есүс Христийг тэд нар шүүдэг, түүнийг ташуурддаг, доромжилдаг, гутаадаг, түнд өргөс тэтмийг өмсгдөг, эвдэ хаан гэлүү гэд. Ингээд түүнийг яасан бэ? Загалмай гүрүүлээд түүнийг цовдлохын тулд авч явсан байна. Ингээд дагалдагчийн нүдний өмнө түүнийг цовдлоод, тэр дагалдагчийн нүдний өмнө үхдэг. Тэд тэгэд Есүс Христийг орчуулдаг. Бүх дагалдагч нь харчихсан. Тэгээ сүулдэ яасан гэж Есүс Христийг оршуулсны дараа нас бараа оршуулсны дараа дагалдагч нь ямар сонголт хийсэн гэж хамгийн ихний сонголт. Нөгөө олон гайхамшиг бэлэг тэмдэг дагч явжсэн хүмүүс чинь Есүс Христийг оршуулсны дараа тэдэнд заац буцаад хүч амьдралгүй явцгаая дөө гэсэн баг. Явцгаая. Заац болий. Сайхан эзэнтэй байлаа. Сайхан рабитай байлаа. Үнэхээр хүчтэй байсан шүү. Тэр яг Христтэй Христ шүү дээ. Гэхдээ муу сайн өнөд бариад алчлаа да. За буцацгаая. Тэгээ загасчилсан баг. Буцаа хуучин амьдрал гавьсан. Харин Есүс Христ үхлийг ялж амьдсан юм.
ингээд дагалдаг ширтгаа уулздаг. Одоо энд яг хоёр дахь том чухал зүйл чинь гэж. Одоо тэд нар Есүс Христийг зөвхөн гайхамшиг бэлэг тэмдэг хийсэн Бурхан сэргээгчсэн нэгэн иш үзүүлэгчтэйс дээвүр нэгэн гэж. Ялангуяа Есүс Христийг загламын совлогдохоос өмнө Йохан номын 16 дугаар бүлэг дээр дагалдагч нараас асуусан байдаг. Петрэс асуусан. Та нар намайг хин гэж боддгоо гэж. Тэгэхээр тэд нар юу хэлсэн бэ? Та бол Христ, амьд үхний хүү мөн. Тэд нар үнэхээр тэгж итгэж ирсэн. Гэхдээ Есүс Христийн үхэл тэдний хувьд маш том цохил болсон, шокд орсон. Есүсийг тэд нар үхэхгүй гэж бодчихсон. Есүсийг тэд нар хинч яаж чадахгүй гэж бодчих. Харин гэтэл баригдсан, хоригдсан. Яг Есүс энийг явуулна хэлээл хэлсэн л да. Би баригдана. Тэ би үхэн шүү. Би 3 хоног өнтер амилна. Тэд нар юус ухаар гэдэг. Тэр нэг ач холбогдолгүй. Тэд нар харин болж байгаа гой сайхан гайхамшиг юр бус юмыг л хараад ирсэн багт. Яг Иесусийн гайхалтай хийжсэн үгнүүд. Ингээд амьсныхаа дараа Иес дагалдагч нартайгаа уулзах үед дагалдагч нь тэнд жинхэнэд ойлгосон. Аа, энэ үнэхээр бидний Бурханы хүү гэж шалж ирсэн. Жинхэнэ Бурханы хүү, жинхэнэ Бурхан юм. Аврагч маань байна гэж. Одоо тэд юу ч зогсоо байхгүй. Зарим хүмүүс тэд Иес амьсгийг дэх юм яаж батлаад байгаа гэж. Иес Христ үхлээс амьссан гэдгийн нэг баталгаа нь юу гэхээр түүний төлөө үхсэн дагалдагч нарын амьдрал гэдэг. Дагалдагч нарыг барьж явж тамлах үед, зовоох үед тэднийг шоронд хорих үед тэд нар ёо ёо за наригчсэн байхгүй амьсан амьсан гэж зүгээр яах вэ? Зүгээр л яах вэ? Тэгэл тоглож л байсан байхгүй да гэж нэгэн ч хэлээгүй байхгүй. Яагаад гэж тэд амьсныг харсан учраас. Тэд амьсан эзэнтэйгээ уулзсан байсан учраас. Энэ үес үнэхээр амьдлаагүйсэн бол тэд Есүсэнтэй үхэх шаардлагагүйсэн. Харин Есүс үнэхээр амьссан байсан учраас тэд Есүсийн төлөө үхсэн юм. Амен. Яг энд тэд шоронгоос суллагдаад дагалдагч юм. Тэгээ Бурхны өмнө залбирсан байна. Тэд Есүс Христийг аврагчаа гэж хэлсэн. Тэд эзнээ болгосон юм. Өнөөдөр бидний хэд маань Есүсийнхээ эзнээ болгоод байгаа вэ? Бид нар Есүс Христийг баа Бурхан тэмээ өө аврагч юмаа гэж бид нар ярьдаг. Гэхдээ тэр таны яг эзэн мөн үү? Тэр яг үхлээс үхлийг ялд ирсэн тэр таны эзэн мөн үү? Тэр үнэхээр таны эзэн мөн үү? Яг тэр хэрвээ Есүс таны эзэн юм бол одоо та өөрийнхөө юм биш. Та Христийнхээр амьдрах хэрэгтэй болно. Одоо та өөрөө юу хүсэж байгаа ч чухал биш. Харин Христ таны амьдралд юу хүсэж байгаа ч чухал байх болно. Түүний хүслийг мэдэх юм бол тохиорч. Түүний талд сонголт хийх тухай ярьж. Түүний алдрын төлөө амьдрах тухай ярьж байна. Ингэнэ зарим хүмүүс өөдгээд яах ажил төрөл мэрэгжил боловсрал одоо гэр бүлээ яад гэж их. Харин тэр бүхэн чинь үр зорьсон Бурхны төлөөлөгөө байх. Бурхан энд байгаа хүмүүсийг те заримын эмчээр, заримын хуульчаар, заримын тогоочоор дуудсан байна. Заримын ус төрчөөр тийм биз дээ. Хүн бүхэнд Бурхны дуудлага байна. Харин гэхдээ тэр дуудлага бүхний дэрэг хүн бүхэнд хамгийн чухал суур дуудлага гэдэг бүгд Христийн дагалдагч байх. Түүний алдаршил, түүний зорилгын төлөө амьдрах юм гэсэн. Тэгэхээр бид яг энэ хэсэгт хэлсэн эхний зүйл хөр тэд үнэхээр эзэнт итгэсэн байсан. Хоёрдугаарт нь юу гэж хэлсэгээр тэд нэгэн санаагаар өндөр дуугаар залбирсан тухай бүлт. Нэг санаа. Нилээ хэдэн санаа байсан тухай. Нэг санаа. Христийн дагалдагч нар ингээ хамтдаа цугласан залбирлуудыг бид нар харддаг Библиэс. Ялангуяа Үүс номын Үүс номоос эхлээл дагалдагч нар эзнийг дээш оцсны дараа. Тэгээ дахин амлаад дээш өргөгцсөн юм. Түүнээс өч тэд нар хүлээс ариун сүнс тэдний дээр ирнэ гэж амс тэр амлалтын дуу хүлээж хам залбирсан. Яг энэ чуулганы анхны итгэгчдийн анхны залбирлын цуглаануудын анхны сэдв юу байсан гэж тэд Бурхны хүслийг мэдхийг хүсэж тэд бурхан тэрс тэд өөрсдөө хэрэгцээг авчирга. Өө тиймж байхгүй, иймж байхгүй, тиймж өрөнд орчлоо. Ингэчлээ Есүс Есүсийг дагаад нэг хэдэн жил явсан ч одоо нэг бүтэн юу ч хөө болчих. Одоо эргээд одоо говь да. Тэд ариунсыг хүлээж, ариунсус Үүс номын 2 дугаар бүлэг дээр бууд. Тэгээ хилэн дөл, галан дөл тийм үү? Хилэн хэлбэртэй галан дөл, галан хэлбэртэй хэл цаа бүмэд. Ямар ч гэсэн дөл тийм үү гал тэний дээр бууж
хүм бүхэн аримсэр дүүж аримсны хүч чадлыг энэ төр яг энд тэр шоронд орохдоо баригдаж яхад аримсүсэр дүүр хүмүүс шоронгос суудагт аримсүсэр дүүр хүмүүс хэвээрэл байсан. Аримсүсэр дүүр хүмүүс дахиад ярьчихэд. Тэм учраас ямар ч хавчлаг зовлон би нэг сүнсээр дүүрэн байх тус хаад болдгоо. Харин бидний сүнсээр дүрэн амьдрахад юу саад болдог гэж бидний флэш бүгдээ хамт хэлээ нэг үрэй флэш бүгдээ англи хэлээр орлоо флэш юу гэсэн үг вэ махан би флэш бидний мах махан флэш бидний сүнсээр дүрэн амьдрахад саад болдог зүйл нь бидний махан би бидний махан биеийн хүсэл тачаал бидний өөрсдийн минь хэрэгцээгээ бурхны зорилгоос өндөр тавьдаг бидний хуваачсан чанар энэ бүхний бид нар юугаар дийлдэг гэж бид нар бурхны үгэнд түүний ариун сүнсэнд өөрийгөө бүрэн өдөр туулж захируулж дуулууртай байх энэ бүгдийг бид ялдаг юм аа бүгд нар хамтдаа одоо залбирцгаая. Тэгээ би өнөөдөр маргааш нөгөөдөр гэдээ би ямар ч сан 3-4 өдөр би яг үс намын дүрдүр эндээс танаатай хуваалцсан. Би сая ихний 23-24-өс би танартай сая ярил. Энд бид нар хоёр зүйлийг харсан. Юу вэ? Тэд нар шоронгоос сулагдсан ч бид нар ариун сүнсээр дүүрэн бурханд бүрэн итгэлээр тавьсан бурханыг Есүсийг эзнээ болгосон түүний дагалдагч нар хэвээрэл байсан. Юу ч тэднийг айлгаагүй маа зосоогоогүй маа. Шорон ч тэднийг айлгаагүй. Тэгээд тэд нар чинь дашуурдаад дахиж энэ нэрийг ярьж болохгүй гэсэн. Харин ч илэр улам мэлүг гайхамшгүүдийг үлдэж харин ч энэ дэлхийд аа Есүс Христийн нэрийг түгэхэд эдгээр хамгийн ихний суур болсон юм. Эднэрийн үйлчлэлээр дамжуулж өнөдөр бид энэ зогсож байна. Энэ хүмүүс тэр үед хэрвээ зогссон бол тэд нар шоронд оронгуудаа айсан бол айснасаа болоод Есүс тухай яриа болсон бол өнөөдөр бид энэ байхгүй байх ус. Харин ч тийм боломж байгаагүй л дээ. Яагаад гэвэл тэд нар Есүст үнэхээр итгэсэн юм аа. Есүс үнэхээр итгэсэн юм. Хоёрдугаар тэд ариун сүнсээр дүүрэн биш. Гуравдугаар тэд нар яасан гэж энд тэд нар нэгэн дуугаар өндөр дуугаар хамт залбирсан байна. Энд залбирхтаа эцэг минь өө ширүүлө өгөөч ээ гэж залбирав. Бид нар бурхны хүсэл билхэн тухайд залбирсан. Тэд нар бурхны үгийг зоригтой тунхаг зүрх төрхөнд залбирсан. Эсний нэр дээр эдгэх гайхамшиг болон тэмдгүүд үлдээсэй гэж залбирсан байна. Халлелуя. Христ итгэж хүмүүс сайхан амьдрах уу муухай амьдрах уу? Зарим хүмүүс ярьдаг. Итгэсэн мөртлөө нэг сонин эдний амьдрал дээшлэхгүй шүү дээ. Үнэн дээр Есүс итгэнгүүд амьдрал чинь дээшлэх гэсэн баталгааг Библи өгөөгүй шүү дээ. Есүс итгэгээгүй хүмүүс чинь сайхан амьдрах боломжтой байдаг. Яг л бурхан хүнийг бүтээхдээ тархийг өгсөн. Бидэнд хөдөлмөрлөх чадварыг өгсөн, сэтгэл хандлагыг өгсөн. Бид нар аливаа зүйлийг бодож олж, бид нар өөрсдөө зориулах боломж өгсөн. Бас хийхгүй байх махан бий бидэнд бас байдаг юм уу? Залхуурдаг, унтдаг, тэмцдэг, хөдөлмөрч биш. Тэгэхээр Христ итгэсэн итгээгүйс үл хамаарч таны амьдрал таны гарт байдаг би танд хэлнэ амьдрал. Тэгэхээр ам нөхдөө өнөөдөр би танд таны амьдрал сайн байх уу муу байх уу гэдэс илүү чухал зүйл тухай ярьж байна. Илүү гүнзгий зүйл тухай ярьж. Энэ бол түүнд итгэл буюу түүний сүнсээр дүүрэн амьдрах гэдэг юм байна. Таны бүх үр дарагдах усвал эс дарагдах тухай бас илүү чухал зүйл. Бурханд нэг эзнээ болгож түүний жинхэнэ зарц байж түүний дагалдагч байж амьдрах юу ч таныг зогсоож чадахгүй тэр дагалдагч байх. Яг энэ дагалдагчтай адилхан. Шоронч тэнийг зогсоогүй. Юу ч тэнийг хайлгаагүй. Тэгвэл өнөөдөр бүгд нар хамтдаа залбирцгаая. Бүгд нар хамт босцгаая. Тэгвэл бидний залбирал яг өнөөдрийн бидний хамтдаа залбирах залбирал маань юу байх вэ? Шаг энийг. Эцэм бид таны чихэнд дагалдагч бач. Таны алдрын төлөө, таны зориглон төлөө зогсоход намайг юу ч зогсоож чадахгүй. Юу ч зогсоож чадахгүй. Мөнгөтэй байх, мөнгөгүй байх, эрүүл байх, өвчтэй байх, баян байх, ядуу байх, эрх мэдэлтэй байх, эрх мэдэлгүй байх, хөгшин байх, залуу байх. Юу ч зогсоохгүй. Хэтэрхий залуу байх гэж байдаг. Оо, арай л хэтэрхий залуу байна. Хэвээ эсний төлөө үлчлэх гэсэн чинь. Эсвэл эдэргийн хөгшин байх ч гэж байна. Бурхан дөрөгө бүрдэн зориул. Тэгээ нэгэн дуугаар хамтдаа залбирсан байна. Хамгийн эхлээд бүгдээрээ хүн бүхэн яг өөрсдийнхөө төлөө залбираа. Хүн бүр өөрийнхөө итгэлийн амьдралын төлөө залбираа. Өнгөрсөн хугацаанд хэрхэн туулж ирсэн,
юун дээр алдаж оронж ирсэн гэсний дагаж амьдрахтаа. Харин цаашаа би юун дээр алдаж онохгүй байх ёстой. Христ үнэхээр хинбэ? Христ үнэхээр хинбэ? Таны хувьд хамгийн эхлээд бүгд Есүсийг өөрийнхөө амьдралд тунхаглаарай. Есүс яг хин юм бэ таны амьдралд? Тэр зүгээр таны юу дуртай Есүс хүслийг биелүүлдэг шийдтний юм уу? Эсвэл тэр таны эзэн юм уу? Есүс таны эзэн мөн үү? Хэрвээ Есүс үнэхээр таны эзэн гэж та тунхаглаж, та түүнийг үхлээс амьдсан гэж зүрхэндээ итгэж, амаараа түүнийг эзэн гэж тунхаглаж байгаа бол түүний өмнө дуулууртай байх нь тэр залбирцгаа. Христийг алдаршуулж амьдрахын тулд залбирцгаая. Бүгд нэг хамт залбирцгаая. Эзэн Бурхан минь, яг энэ цаг үед бид нар таны өмнө, тийм ээ, таны дагалдагч нар анхны чуулган хэрхэн таны өмнө залбирлаар ирж ирсэнийг бид нар суралцж байна эзэн минь. Бид нар хичнээн тэр хавчлаг зовлон амссанч эзэн минь, тэд нар шоронд хоригдсан, тэд нар ташуурдуулсанч Бурхан минь, тэд танд итгэлээ алдаагүй бид нар харж байна эзэн минь. Эзэн минь, бидний амьдралд юу ч тохиолдсон, та миний амьдралыг эзэн байх болтугай тунхаглаж байна. Та бол миний эзэн, та бол миний аврагч үлээ. Аллилуйя хэлсэн мэнэ. Та бол миний эзэн, та бол миний аврагч, та бол миний эзэн, та бол миний аврагч, та бол бүтээгч эзэн, та миний төлөө гэрсэн эзэн, та миний төлөө амьдрсан эзэн, та миний төлөө өгсөн, оршуулгдсан бас амьдсан мэнэ. Та миний нүглийг уучилсан эзэн. Аллилуйя Есүсэ. Бид үнэхээр таныг тунхаглаж байна. Бид өөрсдөө амьдрал таныг дахин дахин тунхаглая. Өдөр бүр тунхаглая. Таныг эзэн гэж тунхаглая. Таныг үхлийг ялсан гэж тунхаглая. Таныг амьдсан гэж тунхаглая. Таныг энэ дэлхийн аврагч гэж тунхаглая. Халелуя эзэн минь ээ. Та миний эзэн минь ээ. Та миний аврагч минь ээ. Халелуя эзэн минь. Эзэн минь ээ, бид нар таны дотор үршлүүлэн амьдралдаа туслаач. Бид таны дотор шин бүтээл байж амьдрах. Таны алдрын төлөө, таны зорилгын төлөө амьдралдаа туслаарай. Халелуя эзэн минь ээ. Бид нар нэгэн санаагаар, нэгэн дуугаар залбирчээ. Халелуя Есүс эзэн минь. Бид нэг санаатай таны өмнөрч байна хайцаа. Бид таныг нэгэн итгэлээр таны өмнөрч байна эзэн минь. Бид таныг эзэн гэж тунхаглаж байна. Бид таныг аврагч гэж тунхаглаж байна. Бид таныг хаадын хаан, эзний эзэн, таныг ихэн бай эцэс, таныг альфа ба омега гэмээр тунхаглаж байна. Халелуя. Сэргэлт гэж яг юу хэлээд байгаа талаар би танд бас тодорхой ойлголтыг бас өгмөр. Бид нар ингээд сэргэлтийн төлөө залбираад байна гэхэл нүдэ анаа төстэй хашгараад байна л да. Би хоолоогоо сөөл бүгд хашгирч болно л да. Гэхдээ яг энэ яг юуны тухай ярьж байгаа гэхээр яг анхны чуулганаас бид нар маш гайхалтай үлгэр дуурайлаг авч. Тэд нар яг ариун сүмсээр дүүрээд ариун сүмсээр дүүрэн хүмүүс ариун сүмсний одоо ажилд өөрсдөө дуулуутад гэсэн эрх мэдэл төрөгсөн баг. Тэгээд тэр хүмүүс юу гэсэнгээр хоёр зүйлийг тэд нар маш тодорхой хийж ирсэн баг. Тэр сүмсээр дүүрэн хүмүүс нэг нь бурхны үгийг зоригтойгоор ярьсан. Тэд нар бурхны үгийг зоригтойгоор ярьсан. Тэд нар энэ тэнд очиад өөрийгөө итгэж юм уу сүнд явдаг гэдгээ нуугааг. Хүмүүс өөрөө итгэж хийж бодоод барьж яваад зодчих уу зогчих уу өөртөө харилцаагаа тасалчих уу тийм айдас байгаагүй. Яагаад тийм айдас байгаагүй вэ? Тэд нар ариун сүнс. Бурханд итгэж Есүс. Есүсийг яг аврагчаа гэж тэд нар 100% итгэж Есүс. 200% итгэж Есүс. Тэдний энэ итгэлийг ямар ч эргэлзээ түүний тэдний итгэл дотор байгааг. Итгэл зүрх сэтгэлд байгаа. Тэд 100% итгэж Есүс. Есүс үнэхээр аврагч юм байна. Тийм учраас тэр аврагчийг хүмүүс мэдэрхэн үзэж байна. Анхны чуулганы зорилго хүмүүсийн амьдралыг сайн сайхан болгох биш байсан шүү дээ. Тэр байгаагүй байхгүй. Хүмүүсийн амьдралыг гоё болгох гээд байхгүй. Хүмүүсийн амьдралыг баян болгох гээд байхгүй тэдний зорилго. Анхны чуулганы тэдний бурхны үгийг яасан тэдний зорилго юу гэж аврагдахын төлөөсөн. Аврахын төлөө. Аврагдаасаа гэж ярьж байна. Тэр хамаатан санданда найз нөхдөд ёо чистэ нэг гоё амьдмааргүй байна уу гэж яриагуу тэд нар. Гоё амьдмаар бол сүм дэргэж хилээг. Өрнөөс гармаар нь сүм дэргэж хилээг. Эдгэрмээр сүм дэргэж хилээг. Харин тэд юу гэж хэлсэн хамгийн ихний үг бол Есүс бол аврагч юм аа. Яг л тэд нар харсан учраас. Есүс бол аврагч юм. Тэдний зорилго авралыг хүргэсэн. Хоёр дахь зүйл юу байсан гэж тэд нар эзэн Есүсийн нэрээр эдгэх гайхамшиг болон тэмдгүүдийг үлдчихсэн. Тэд нар тэрнээс айгаагүй. Тэд нар эргэлзээгүй. Тэд нар өвчтөн хүний дээр гар тавьж залбирхтаа за юу болох вэ гэж бодоогүй. Тэд нар Есүс итгэнэ гэж.
Есүс итгэн. Есүс чөлөөлн. Есүс итгэгч бурхан тэр чөлөөлөгч бурхан. Тэд нар муу ерэн сүнсийг зайлуулж ирсэн. Сэргэлт ирэхэд бид нар хоёр зүйлийг л харна л гэсэн. Бурханы нэр зоригтойгоо тунхаглах болно. Хэрвээ та үнэхээр энэ газар амьдч шуулганд та Монголд Улаанбаатар хотод та сэргэлтийг хармаар байл. Амьдг сүмийн итгэгч гишүүн Бурханы нэрийг зоригтой өөрийнхөө таньдаг, таньдгүй, мэддэг, мэддэггүй хүн бүхэнд авралыг хүргэхэд л Бурханы нэрийг зоригтойгоор ярих хэрэгтэй. Бурханы үгийг зоригтойгоор ярих болно гэсэн. Тэгээд тэнд байгаа өвчтөө зовлон давтсан хүмүүс байгаа бол тэдэн дээр гар тавиад зоригтойгоор залбирах болно гэсэн. Халелуя. Яг би Иесусийн тухай ярьчлаа л да. Гэхдээ яг ингээд таны яг ингээд эн чинь өвчин байгаа юм байна. Ер нь бол Бурхан итгэдэг юм аа. Итгэдэг гэхдээ би яг тийм итгэдэг хүн, итгэдэг хүн биш. Тэгж яагаад би нэг ахлагчийн авчаа залбируулъя тань. Ингиж ярихгүй л гэсэн. Би танилаа залбирч өгье л гэж хэлсэн. Мэдээж 1-р Коринтын 12-р бүлэг дээр итгэх бэлэг гэж хэлсэн байдаг. Тэгэхээр итгэх бэлэг гэдгийг яг юуны тухай л энэ бэлэг гэдэг тухай яриад байгаа юм шиг. Бэлэг gift. It's a gift. It's a gift бэлэг. Тэгэхээр бэлэг гэдэг нь Бурханаас үнэгүй өгөгдөнө гэсэн үг. Тэгээ бас Бурханаас Бурхны өөрийгөө таалсан хүмүүст өгнө гэсэн. Тэгсэн бүгдэд нь өгнө гэж хэлэв. Иргэх бэлэг хүн бүхэнд ирэх өгөх боломжтой. Гэхдээ яг бидний залбирч явах үед яг эзний илгээ идгэх бэлэг гэж тэр хүнийг идгэж болно. Эсвэл бид нар залбирч яах тэр хүн идэхгүй ч байж болно. Харин энэ бүхэн бид нар өөрсдөө итгэлтэй итгэлгүй тухай яриа биш. Бид эзэнт зүгээр л залбирсан. Бид Бурхны үгийг л тагсан. Бид Бурхны үгээр л хийсэн. Үр дүн Бурхны гарт байна. Амен. Сэргэлт гэдэг бид нар хоёр зүйлийн тухай ярьдаг юм шүү дээ. Юу вэ нэгдүгээрт? Бурхны үг тунхаглах хэрэгтэй. Бүр энд гисэн байхгүй юу гэж хэлсэн гэж. Тэд нар сайн мэдээ яриад ирсэн чинь. Тэгээ маш олон хүмүүс мянган мянгаараа тэдэн дээр ирсэн байхгүй гэсэн дээр. Тэгсэн чи яасан гэж тэр ахлагч нар тэргүүн дахиж ахлагч нар та нар Иерусалим хотыг Есүсийн сайн Есүсийн нэрээр яасан блэ? Булсан байна гэсэн. Иерусалим хотыг булсан байгаа хэрэгтэй. Яаж бол болох вэ? Эсийн нэр хаасаагүй яригдчихсэн. Гудамж бүхэнд яригдчихсэн. Орц бүхэнд яригдчихсэн байна. Хашаа болгонд яригдчихсэн байна. Амен. Хөрш айлын хүнд хогоо хасгаж явахдаа таарахдаа ярьж эхэлсэн байна. Гадаа салгилж ясан өндөр настангууд ярьж эхэлсэн байна. Хөрш именертэй ярьсан байна. Өвөө нөртөгөө хуваалцсан байна. Халелуя. Амен. Хүүхдүүд цэцэрлэгт байж байхдаа хүүхдүүд оо би хоол идэхэд л Есүсийн нэрээр би залбирна гэж хэлсэн байна. Ан чин юу болж байна? Есүсийн нэр хаасаагүй яригдсан байна. Бизнес хийж байгаа хүмүүс ярьсан байна. Хамтрагчдаа ярьсан байна. Оо бурхандаа талархъя гэж ярьсан байна. Яхаараа бурхан талархъя. Оо би Есүс итгэж хүн байгаа мэй гэсэд гэрчилсэн байна. Миний хийж байгаа, миний үйлж байгаа бүхэн эзний нэгүсэлтээр байгаа гэж бурхан талархсан байна. Халелуя. Бүгдээ одоо хамт залбирцгаая. Бүгдээ чуулганыхаа хамт залбирцгаая. Амьдс сүмийн гишүүн бүр яг энэ хоёр зүйлийг тэгээсэ гэж залбирцгаая. Тэд нар бурхны үгийг зоригтой ярьд. Зоригтой ярьдаг байхад л тэд нар эдгэх гайхамшигт бол бид тэмдгүүдийг Есүсийн нэрээр хийх итгэлтэй байхад л бүгдээ залбирцгаая. Халелуя. Та билнэ үү? Бүгдээ хамт босоод эзэнтэй гараа суугаад эзэнтэй хамт хашгирья. Бид нар эзнээс тусламж гуйж байгаа. Эзэн минь таны үгийг зоригтойгоор ярих хүч чадлыг өөрөө гэж. Халелуя. Эзэн минь таны хариу нэрээр эдгэх гайхамшиг болон тэмдгүүдийг үлдэх итгэлийг өгөөрөө гэж бүгдээ залбирцгаая.